За. За, сайн байцгаана уу, манайхаа. Авах алдах уу YouTube сувгийг үздэг эрхэм мөндөд арилжаа сонирхогч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 2025 оны 6 дугаар сарын 8-ны өдөр болж байна. За, тэгээ 100 долларын хүч нэртэй контентын маань эпизод 12 ийхүү эхэлж байна. За, сүүлийн нэг сар орчим, ер нь 3-7 хоног авах алдах уу биш ээ, нөгөө юу, 100 долларын хүч нэртэй контент маань та бүхэнд бол хүрээгүй, угаасаа хийгээгүй. За, тэгээд ажлууд нэлээд ихтэй байлаа. Тэгээд ерөнхийдөө хийж амжихгүй явсаар байгаад өнөөдөр юу байлаа? Өнөөдөр хүрчлээ. За, тэгээд ямар ч эпизод 12-оо хийчээ. Энэ эпизод 11-ээс хойш ерөнхийдөө 343 доллароос эхэлсэн. Яг одоо баланс маань 112 доллартай явж байна. Нэгэсэндээ алдагдaltaй ажилласан гэсэн үг. За, тэгээд яг алдагдaltaй алдагдал хичнээн алдагдaltaй ажилласан ч гэсэн азтангаа шалгаруулна. 20 25 долларын азтангаа, 20 долларын азтангаа шалгаруулна. За, тэгээд өнгөрсөн эпизод 11 дээр азтан болсон Мэндэ О гэдэг нэртэй хэрэглэгч 243 мянган төгрөгнийхаа нөгөө нэг азын шагнал аваагүй, холбогдоогүй учраас эпизод 12 буюу энэ удаагийн дугаар дээр 20 доллар дээр нь дахиад 243 мянга нэмээд өгөх болно. За, тэгэхээр ерөнхийдөө энэ удаагийн эпизод 12-ын шагналын азтан маань хэдийг авах нь вэ гэдгийг харъя хэдүүлээ. За, 3600-аар бодчих дөө. 20 долларыг бүрчгэн 3 3 600. За, 72 мянга, энэ дээр 243. За, 315 мянган төгрөгийг, 315 мянган төгрөгийг эпизод 12-ын азтан маань авах нь шүү. За, тэгэхээр одоо ингээд азтнаа тодруулъя. Азнаа тодруулчаад тэрний дараа гой гой та бүхэнд дуулгах маш гой гой мэдээ байна. Яагаад завгүй байсан бэ гэдгээ бас хэлнэ. За. За, ингээд 343-аас эхэлсэн. Одоо 112-тай эпизод 13 дээрх юу, 100 долларын хүчийн эпизод 13 дээр 112 доллароос хойш явсан арилжааныхаа ашиг хуваагаад явна. Яг хэдэн алхам ухарчлаа л та. Яалтчгүй ухарсан. Анх 100 та эхэлсэн данс маань ингээ яалтчгүй ухарчлаа. За, тэгээд яг яг энэ бол арилжааны нэг хэсэг штэ. За, тэгэхээр одоо азтнаа шалгаруулчих та хэдүүлээ. За, эпизод 11-ийн линкийг аваад start. За, одоо ингээд энэ чинь мөн те. За, байж байгаа. 243, энэ дээр 243. За, одоо ингээд 315 мянган төгрөгний азтанг тодруулцгаа хэдүүлээ. За, 336 комент бичигдсэн байна. За, энэ комент бичсэн хэрэглэгчдэд дундаас шалгаруулнаа. За, 5 4 3 2 1. За, баяр хүргэе. Why don't M39, why don't M39, good luck гэж байгаа юм уу, гал гэж байгаа юм уу, ямар ч сан гал гал эсвэл good luck, good luck гэсэн комент бичсэн why don't M39 гэдэг YouTube хэрэглэгч 315 мянган төгрөгийн giveaway азтан боллоо. За, баяр хүргэе. За, энийг Max Trader Mongolia-гийн Telegram хаягаар холбогдоод азынхаа шагналыг аваарай. Хэрвээ та дараагийн эпизод 13 хүртэл энэ бидэртэй холбогдож энэ шагналаа авахгүй бол дараагийн хүнд шилжээд явна шүү энэ шагнал чинь. За, ямар ч сан баяр хүргэе. За, тэгээд одоо ерөнхийдөө баг сүүлийн дугаараас хойш 3 сарын 12-ын, биш, 5 сарын 12 шүү, гайхалтай шүү. Сар гарангийн хугацаанд ер нь юу хийвэ? Манай авах алдах YouTube сувгийн баг маань юу хийвэ гэхлээр автомат алгоритм арилжааны, арилжаа биш шүү. Сигналын юу гаргасан, систем гаргасан. Автоматар chart танил, chart ан дээр шинжилгээгээ хийгээд, мэдээж суурь фракталын дагуу шинжилгээгээ хийгээд, тэгээд сигнал өгнө. А энэ маань Deriv-ийн синтетикийн бүтээгдэхүүнүүд дээр маш гоё ажилладаг юу байж байгаа. Бот маягтай сигналын систем байж байгаа. Автоматар сигнал өгөөд явдаг. За, тэгэхээр энэ ажлыг хийгээд эцэслээд одоо ерөөхдөө хэрэглэгчдэд хүрэхэд бэлэн болсон. Нэг ийм ажил хийсэн. Ерөөхдөө win rate-ийн хувьд бол нэг 90-с 95% win rate-тэй байж байгаа. Одоо 10 сигнал өглөө гэхэд, за, нэг сигнал нь мэдээний үед харах юм бол, юу, алтан дээр бол мэдээний үед харах юм бол жоохон алдчих гад байсан. 10-аас 1 нэгт, Deriv-ийн бүтээгдэхүүн буюу синтетик индексийн бүтээгдэхүүнүүд дээр бол, за, бараг л 100% та ажиллана. Ийм сайхан гоё алгоритм, сигнал өгдөг алгоритмыг манай баг бий болгочлоо. За, тэгээ та бүхэн нэг хэрэглэх юм бол Telegram group руу орж ирээд, Telegram руу одоо Кайлатай, надтай холбогдоод энэ талаар мэдээллийг авч болох нэ. За, нэг иймэрхүү сонинтой байж байна. Өөр чинь ойр сар гарангийн хугацаанд чи өөр ч нэг сүртэй болсонгүй шивдээ. Аа, тий, авах алдах уу trader үүдтэй ярилцдаг подкастын маань season 3 эхэлсэн. Өчигдөр агаарт сайхан гараад season 3-ынхаа бичлэгийг хийчихсэн, удахгүй edit лээд энэ YouTube сувг дээрээ тавих болно. Та бүхэн гоё үзээрэй. Тэгээ season 3 дээр арай илүү level up болсон зүйлсүүдийг ярихыг хичээх болно. Бас амжилттай явж байгаа trader үүдийг урьж оролцуулах болно гэж хэлье. За, ингээд ямар ч хэлсэн эпизод 12 маань ер нь ярих юмнуудаа ярьчлаа. Маш товчхон ингээд дуусгая. За, 300 хэдүүлээ. 315 мянган төгрөгийн азтан маань холбогдоод шагналаа аваарай. Хэн хэн тодорлоо? Why don't M39 гэдэг YouTube хэрэглэгч маань шагналаа аваарай. За, тэгээд манай автомат сигнал өгдөг синтетик индекс дээр маш гоё ажиллаж байгаа алгоритм юм сигналыг авахыг хүсвэл Telegram-аар бидэнтэй холбогдоорой. За, эпизод 13-аар уулзцгаая. Хэдүүлээ 112 долларыг хэрхэн өсгсөн бэ? Одоо ерөнхийдөө энэ юугаа 112 доллар дээрээ яг гараар арилжаа хийхгүй, яг сигнал алгоритм, одоо яг одоо бид нар өгж байгаа сигнал системийнхаа дагуу яг сигналаар орж гараад явах учраас энэ бол доош одоо унахгүй. За, бүгдэнд нь арилжааны амжилт хүсье. Эпизод 13-аар эргээд уулзтлаа. Түр баяртай. Баяртай.